자, 야차다나 히르빌제다가 임네. Уур хүрээд сая гадаа явчихсан чи бүр ядарчлаа. Баха нэгдүгээр халуун байна. Хоёрдугаарт явсан чинь машин ингээд шүрхгээд байгаа юм шиг хүмүүс ингээд хэтэрхэн олон хүнтэй. Тэгээ явах газар ингээд нэг газар ингээд чигээр явчих байхад чинь олон газараар ингээд мөрийг сарьж аваа. За нэг дэлгүүрт ороод юм авах гэсэн чинь маш их хоочтой. Хүмүүс нь бүгдээрээ ууртай. А худалдагчаас нь юм асуухлаар дуурахгүй. Сосоо байцсан юм уу? Мэдрэл болцсон юм уу? Тэр олон хүнтэй ядарсан юм шиг байна. Тэгээд явж явж бүр шалт ивэ явж явж ядраад орж ирсэн. Тэгээд одоо юунаас болж ингэж ядрах гэж дуулал хийчих. Ер нь нэг юм юу та. Сонин юм даралттай. Олон хүнтэй газар ингээ яваад ирэхлээр яг энэ тархин юм ясны дотор нэг юм тархин хар хүнд болоод ингээ биерэс дараад байгаа юм шиг. Ясаар ингээ дээд төр бүрөгдөд байгаа юм шиг. Ер нь нэг тийм аюу сонин дарамттай мэдэрвэж төрөөд юунд дрогнаас болсноо хаач мэдэхгүй жоохон уур хурцартай болоод охин шигэд ядраад ирчихэ. Тэгэхээр энэ гудамд байгаа хүмүүс чамд таалагдгаа байчаа юу? За гудамд байгаа хүмүүс таалагдгаа байсан юм. Ер нь л хайштай байгаа юм шиг. Ер нь хүмүүсийн харьцаа сүлийн үед айгүй муухай болсон. Хоорондоо дандаа муу муухай үг хэлнэ. Тэвчээд даваад гарах болгоныг давж гарахгүй. Заавал нэгнийгээ гомдоож, нэгэнтэй ширүүн үг хэлжээж одоо энэ юмыг давж гардаг болсон тий. Их л сонин л харьцаатай болсон гэж би боддог шүү Монгол хүмүүсийг ухаантай, соёлтой хүмүүс үеж, амархан авчих асуудлыг заавал нэг муутгаж муухай үг хэлж ижил санаа намрдаг юм уу тийм болсон тийм энэ бол хагаална гэв болч юм яах вдэ тэгэл ингээл нэг гудамжинд одоо нэгнийхээ хажуугаар зүгээр эвтэйхэн бие аваад гарчихгүй шүргээл эсвэл хүлэн дээр нь гიშгээл хог хаяал тэгэл тэр бүхэндээ өдөөс нь хэлэх юм бол муухай ааштай, муухай үхтэй, машинууд ч гэсэн ингээл байнга хоорондоо асуудалтай, нэг нэгэндээ зам тавьж өгөөд эвтэйхэн явчихгүй тэгэл ёстой л нөгөө нэг хонь мал нийлцэн гэдэг шиг л өөр өөрийнхөө сансан зориг зориг бүхнээр ингээл зүтгэдэг. Тэр нь надад бол таалагддаг муухай болцол гэж бодож байна. Хонь мал нийлэхээр чинь харин цэнгэл жаргал нь болдож. Тийм үү? Эзэндээ баригдахаа болдог шүү дээ. Харин эсэргээр хоёр дайсан нийлээд бие биенийг харахаар зүгүү тараад байгаа биш. Аа тэгвэл би буруу нөгөө юу жишээ татсан байна. Тийм байна. Тийм хоёр мань нийлнэ гэдэг чинь тийм буруу. Тийм гадаадд олон жил амьдэрсэн. Тийм. Тэгэдэг бол чи гадаадд ямар шоу байгааг яриач. Гадаадд хүмүүс ерөнхийдөө хин нэгэндээ голцоо төвөг утахгүй гэсэн л зарчман дээр бүгд яг өөр өөрийнхөө хийх ёстой юмыг хийн. Өөр өөрийнхөө яг хуулийг сайн дагах хэмээн да. Тэгээд хин нэгний орон зайруу нэвтрэхгүйгээр нэг нэгийг хүндэтгсэн байдалтай л ханддаг. Тэр надад их сайхан санагддаг. Хүн үнэнч байсан, худлаач байсан, тандгч байсан, тандгүйч байсан өглөө тааралдахад сайн байна уу, баяртай, сайхан амраарай ч юм уу, эсвэл өдрийг сайхан өнгөрөөгөө гэж хэлэн тэгээ танихгүй хүн гудамжинд тааралдсан ч гэсэн надад ингээл хүмүүс инээмсэглдэг. Би ах очоо тэрийг ойлгохгүй хүмүүс яхад намайг хараад энийгэд байгаа юм болдог гэдэг байсан. А тэгэхэд энэ олон жилийн өмнө болсон явдлаа л да. А тэгэхэд нөгөө тэр хүмүүс зүгээр л ингэж нөгөө сайхан найрсаг одоо сэтгэлийн үүднээс хэмээн да инээдэг, нэг нөгөө инээмсэглдэг. Манай Монголд нөгөө тийм зам байдаггүй. Одоо ялангуяа сүүлийн үед бол улс мал нэг нэгэндээ их мухаанддаг болцол юм шиг надад санагддаг штэ. Тэг. Та нарыг хөөхд байхад ямар шүү дээ. За намайг хүүхэд байх чинь за би хүүхэд байхдаа гадаа гараад явхалаа аюу гай юм олон юм ногоо моднуудын сүудрээр халуун зун урт гудмаар ингээ явчих боломжтой. Тэгээд нэг тэгш нэг юу гадаахгүй уур буцаарах төрөд байхгүй тий чөлөөтэй. Тэр нэг сайхан л гадаа гарах юм бол ингээ агаар амьсгалаад нэг сайхан л яваад ирдэг гэсэн. Гэхдээ бол ерөнхийдөө би жожиггүй олон хүнтэй байх дурггүй жожиг нэг хүн болгонтой сайн нүс сайхан байна уу баяртай гэж очиргүй яриад байхгүй таньдаг хүмүүстэйгээ л ярина уу гэсэн нэг олон хүнтэй харьцаад байдгүй гэдэг. А тэгтээ тэр цаг үед энэ хоёр хатуус гурван халахтай хатуус гэсэн хатууснууд явдаг. Тэнд орохыг ороод ингэ байхлаа тэр кондуктор гэд авганаар амар ааштай. Хүмүүстэй загнаал ингээл бид нар чинь 20 мөнгө өг гэж тачигнаал тэгэл
зарим одоо өгөө хүмүүсэл хөөж болгодог. За махны худалдагч модалдагч тэр ингээд очирч очирч байгаа болчлоо. Тэр худалдагч нар касчд айгүй мухай шдэг гэсэн. А бусд нь бол ерөнхийдөө гайгүй байх шиг санагдсан. Гайгүй байсан баха. Миний хувьд бол тэргүүл явдаг гэсэн юм эсвэл. А төрийн альфа хагчтай бол бас нэг уулзалтгүй л исэн баха. Тий, уулзахгүй дээ. Тий, бид нас жоохон байхад бол тэр тэр худалдагч тэр хүмүүсийн кондуктор энтриг бол тест амар хатмал хил аман гүцэгдэхгүй өстө дангас авалт байсан шээ. Тэр хүмүүс яг нь дөнгөж сайхан байл шээ гэдэг чинь тий. Тэр хүртлээл ерөнхийдөө хатмаан байсан баха. 20-30 жил тэр тий. Хатмаан байна. Би ч гэсэн одоо надад дарил байл хатмаан тий. Одоо бол хүн болгон хатмаа. Хүн болгон нэг л бохимдөө ууралсан нэг нэгэндээ бууж өгөхгүй гэсэн тийм л харчаатай болчих юм шиг санагддаг шээ тий. Би энэ нь дээрлэхгүй юм уу? Би энэ мунжуулахгүй гэх юм ч одоо хаашаа тийм л ааштай тий. Зам тавьж өгч ин тийм биз дээ. Нэг нэгэндээ ээлжлээ зам тавьж өгч бол хурдан гарчих юм ан дээр л. Нүү үйлчлүүлэгч хаан гэж сонсоор агаад. Аха. Энэ үйлчлэгийн ажилт нь одоо надад үйлчлэгч өстө. Би мөнгө төлж байгаа юм чинь энэ надад үйлчлэгч өстө гэж. Тим юм их сонсож ингэж ойлгосоор агаад эсвэл би хаан болсон юм уу? Үгүй аха. Гэрвэчи хаа юм бол тийм үү? Гэрвэчи хаа юм бол хаа мэд бие цэмцгэр авч явах ёстой шүү дээ. Чи хаа юм бол? Тийм бэ дээ. Хаа хүн чинь? Тэр ард түмэнд төвөг өчрөөд байхгүй. Харин ч тэдний сайн сайхны төлөө зүрх сэтгэл оюун бодол би тамираа шавхаж байдаг шүү дээ. Тэгээд тийм үү? Алтаа гарахад энэр нь нэгөөсөж зөвлөн өргөж тэгэд тэрэн хүмүүний хилэж байгаа зовлон бэрхшээлийг нь засаг тунхагтай олж өөрийн сан хүмүүргөөс илүүчилж бүх нийтийн тэр асуудлыг шийдэж байдаг байтал яхаараа өннөө цагийн хаанд өргөмжлөгдсөн цаанар тийм үү өстөн мэд тэмцэлтэй байгаа юм. Гүштэй хаан ч ингээ сайхан суучаал хоол идээ айгаа олон хүмүүс ингээл дивүүрээр ингээ сайхан тэгээд дээш харж тэр доош харж хэвтэй тэгээд олон сайхан хүүхнүүд үүчлээ тэгээд мө боолгал хүмүүс ирэхлээр зодоол загнаа тэрнийг идэн энийг авна бүх юм нь би наадах чинь аль нутгийн хаан бэ юу кинондэр үүдэг хаан баха хаан баггүй юу та нарын төгөөл нэг төсөөлөл чинь алдаа та байна. Эгэ би ч сарай тэгэж удахгүй байна. Хаан бол ямар хаан бай? Хаан бол эх орон ард түмнийг энерч, хамгаалж, хайрлсан, тэдний өмнөөс үүрэг хариуцлага хүлээсэн, бас тэдэнд үүрэг хариуцлага хүлээлгэсэн, ёсыг дагаж, журмыг бариулдаг, удирдахч хүн байх ёстой байх л гэж бодож байна шүү дээ. За тэгэхээр тэр чинь байх ёстой гэд ингээд юу гадаа шүү дээ. Яг тийм хаан харсан юм. Харсан юм уу гэвэл хараагүй. Хараагүй. Тийм, миний бодлоор бол тийм. Чи тэгвэл хаант нутагтаар явж үзв үү? Өнөө цагийн хаант нутагтаар. Эй, хаант нутагтаар явсан. За тэгээд тэдний хаан Англи улс. Тэднийх болохоор яхав дэ бэлэгдлийн маягийн хаан л да. Бэлэгдлийн маягийн хааны гэр бүл гэж байдаг гэдэгтэй. Тэднийх бас нөгөө парламентийн ордонтой парламенттай хаан бол нэг тийм бүр ингээд улс төрийн амьдрал мэдрэлтнийх ордоггүй тий. А тэгтээ одоо тарчин нөгөө хэлж байгаа шүү дээ. Улс төрийн амьдралд орж ард түмнээ тэтгэхээс илүү бие авч явж ардчаагаа хайрлаж байгаа үлгэр жишээ ямар байна? Үлгэр жишээ. Үнэхээр үлгэр жишээ. Гой гой малгайтай шумгаа шумгаа. Аа тий. Одоо тэднес тий. Амар үнтэй гоё гоё малгайтай нөгөө Эрдэнсийн чулуу хатан хаан юм тий. Тий. А тэгтээ ард түмэндээ үлгэрлэдэг тэднес одоо үлгэрлэхдээ бүр нэлээд хатуу чанд үлгэрлэдэг гэж би боддог шүү дээ. Хизээч нийгмийн хэв журам одоо ёсыг хизээч алдахгүй нэр төрөө маш өндөрт өргөж явдаг. А манайхаар одоо буйны үсэх юм одоо charity гэдгийг чинь тэ тим юмыг бол байнга хийдэг ядарсан зовсон хүмүүс дандаа тусалдаг тийм ажлуудыг байнга хийдэг эрэгтэй эмэгтэйгүү охин хүүхэд ач гих маягаар ингээл үй дэмжиж хийдэг. Тийм хүмүүс л байдаг юм шиг санагддаг. Бүгэ авч явж байгаа үлгэр нь ямар байна? Үлгэр хангалттай гэх юм бол ихэмсэг, ёс журамтай, өөр одоо юу гэж хэлэх вэ? Удаан хөдөлгөөнтэй гэнтэй. Байгвэ. Томьёо хаан гэдэг чинь үг ярьхалаараа нэг үг.
Англи хараа тийм биш. Амир уугай. Японч бүр амир тийм нэг уусан юм шиг үлээ тий. Ихэмсэг англи бүр ихэмсэг тий. Удаан хөдлөө. Яа түвхтэй. Би үлээс айгүй хурдан хурдан хөдлөв ямар. Тэдгээр хүмүүс тийм үү? Өөртөө хаан гэдгийг мэдэрж байна. Тэгэхээр нийгмийн харилцаа. Тэгээ нийтийн харилцаанд орохдоо бие яаж авч явж байна? Үлгэр жишээ. Гэхдээ тэр үлгэр жишээ гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Одоо чиний нөгөө кинон дээр гардаг шиг хажуугаар зурсан хүнийг нь өөрөөс нь зэвүүн харцгийн төлөө зайгнаал, цаазлал. Тэгж байна. За тэд нар ч одоо орчин цагийн хаан гэж боддог. Гэхдээ бүх цаг үед хаан байгаа. Тийм үү? Тийм. Гэхдээ тийм үуч орчин цагийн хаан болохоор тэд нар чинь аюул олон хамгаалагчтай. Адилхан. Тэгэд ингээд явхаар хүн болгон баяр хүргэж байгаа юм чи яах юм? Хинч тэд нар чинь мохоо хэлэхгүй яахгүй юм ээ. Тэгээд бүгд баяр хүргээд баяр хүргээл ингээд цэцэг ингээд ингээд тэгээд ингээд өдөрөө сайхан сайхан хэлээл. Тэгээд яваад өгдөг шүү дээ. Тэднүсийг нөгөө хаан байсныхын төлөө ард түмэн их хүндэлдэг. Ягаад гэвэл тэднүс үлгэр жишээ сайн хаан, хатан хаан байсан учраас хүндэлдэг, хайрладаг ард түмэн нь тэгж чадж ийн гэдэг чинь бас тэд сайн хаан, хатан байгааг илшинж байгаа л да. Муу исэн бол одоо тэгэл өндөг юм уу нөгөө юм хүм авал чулуу тойлгүй дэ одоо үйдчээ одоо ч юм мэдээж юм тий тийм байт тэгэхээр чиний нөгөө түрүүний кино шиний хаан бол тийм үү өндөг байтга чулуу шидүүлээд үхэх хаан байна цацалч шүү дээ өнгөрүүд нь очил бүх ард түмнээ бүх ард түмнээ цаазалах ээ чадахгүй яг үнэн тий кинонос ч тэгж яаж юм бас одоо солонгосын хаадуудаар ингээд жишээ авахлаар Солонгосын хаадууд чинь их мэдлэггүй ч юм уу те ихэнх нь тэгэл нэг юм хэлэх юм чамаа савч унаад болиочтай гэж гуугаар те ааа тий тий яг үнэн тэгдэг те чам тэгэл өрлөлдөг шүү дээ тэгэхээр тэр чинь яасан гэсэн үү их мэдлэггүй хаан тэнд байсан юм байна гэхдээ гэхдээ арт өмнөх төлөөлж байгаа сайд ноёдынхаа үгийг бас сонсох ёстой Тэр хаан бол аа тэгээ шидэврийг нь бол өөрөө гарах хэрэгтэй байх л да. Тэр чууна гэж ориод байхын тэр чи одоо тэр чи эсэргүүцэл ориод байгаа гэсэн үг шүү дээ тийм биз дээ. Тэгэхээр нүгэнд орчдог байхгүй юу? Тэгтээ кинон дээр аа амьдрал дээр бол бас ордог ч биш юм уу гэж биш юм гэдэс хэлэхгүй юм. Тэр тэр ордог байсан болоод л бол тэгж босон болоод хийж байгаа гэж бодод байгаа. Тэгтээ л үлдэхгүй юм. Аа осын хаанууд ч юм бол та хоёр ярианаас гажаад байх шүү дээ. Биеэн авч явж байгаа байдал. Аа тийм үнэ үнэ. Та нар өөрөөсөө хаанд өргөмжлөгдсөн байгаа. Тэгээд тэр кино шин дээр гарч байгаа хааны биеэн авч байгаа соёл энэ хоёрыг л төсөөлж ярихаас чи тэр нөгөө үйл явц гэдэг зүйл рүү нь илүү анхаарал байна. Тэгвэл бурд шиг. Тэгвэл бие авч явж байгаа байх хэрэг ямар яаж явах вэ? Одоо чи би хаан байлаа гэхэд бие авч явах гэдэг дээр чи яах вэ? Харин яах вэ? Бигээ гой хутсан юмсад инээ далдаа тэр надад хамгаалагч хэрэгтэй шүү дээ олон хамгаалагч нарыг дагуулад ингэж явуулчих та би одоо хам байна гэж төгсөл үү тэгээд ерөнхийдөө үе үеийн хаанууд бүгд хамгаалагчтай тэгээд хамгаалагчтай юм чи яах вэ арт хүмүүстэй бараг тэр бол гуулзаж чадахгүй те тийм биз дээ тийм шүү би яаж явна гэхдээ би тэгж болох юм тэгээд хамгаалагч нартай хүмүүс нь баяр хүргэхлээр би тэгж л явна шүү дээ Тэгээ тиймээс хамгаалагчгүй хаан гэдэг дайрлцсан бүхэн нэг аа муухай гээл хараагаал зүгээр хаан бол нэгүүлсэнгүй өгөөмөр сайхан сэтгэлтэй хүнийг хайрладаг тийм байх ёстой гэж зүгээр миний төсөөллийн хаан бол тийм тэгээ чи төсөөллийн хаанаа гудамжинд аваад явж байгаа шүү дээ тийм биз чи ягаад гэвэл нөгөө үйлчилгээний ажилтан чамайг хаан гэж өргөмжилсэн тэгэхээр чи төсөөллийн хаанаараа явж байгаа шүү дээ хамгаалагч гэсэн Энд л төсөөллийн ханараа юм. Би бол тэгээг байхгүй. Би зөвхөн юуруулагч юуруу. Өөрөө за юу айгүй гоё арт хүмүүдтэй ийм ийм ингээд тийм төсөөлж хаан байгаа шүү дээ. Тийм байх ёстой гэсэн хаан байгаа. Байх ёстой гэсэн чинь одоо энэ юунд хоолны газар ороод юм те юунд гэхээр муухай ашлаад ингээд загинж магадах юм бол төсөөллийн ханаар Энэ талтаа л их сайхан гэж явах нь шүү дээ өөрөө. Тэр хүмүүс сайхан байх юм бол би жишээлбэл өөрийгөө хаан гэж бодъё л доо. Тэр хүмүүс сайхан болох юм бол би сайхан байна. А тэр хүмүүс үнэхээр ингээл удаалт юм уу? Ингээл муухай соёлгүй зан гаргаад юм уу? Тэгэхэд хүнээс эсрэг хариу үйлдэл гарна л да. Ингээл
одоо хоолоо цацал арай цацалхгүй. Тэгтээ бас цацалх ч юм бэлээ мэдэхгүй тий. Хоолоо цахилж 30 40 минут болж яхад хоол нь ирэхгүй байх юм бол хүн төвчээр алдагдсан шүү дээ. Яг үнэ хэрэгтэй. Би хичнээн хаан байсан. Би хичнээн сайхан сэтгэлтэй өрийгөө мундаг гэж бодож исэн ч гэсэн хүнд бас нөгөө төвчээр юмд нэг юу байх хэрэгтэй хоолоо хэл хязгаар тий. Тийм ээ. Тэгэхээр манай үйлчлэгч нар муу үйлчлэж байгаа гэсэн. Үйлчлэгч нар муухай харьцж гээд дээр нь биш нөгөө худалдагч нар муухай харьцж гээд худалдаа авагч нар бас муухай харьцж гээл гэж би бодож байна. Тэгээ хоол нь ям зүр гардаг. Тий. Тэгэхэд сая одоо гон хоолны гон авч идэх чинь дотор нь юу хийц юм шиг бэлэн гомгийн гон хийчихэд Японы гон гэж зараад байгаа юм чинь. Тэрнгүүт л уур хурч юм чинь. Ийм ийм хав ис ингээл хэрэлдэж байгаа байхгүй. Тэгэхээр чи би бүл ерөөсөө ааш муутай хамтлах юм байна. Та бол ширүү хамгаалах. Биеэ ингээд байгаад, инээмсэглээд ингээд явчих. Биеэ дандаа барих бол хэцүү. Дандаа барих бол үнэхээр хэцүү тий. Гэхдээ нөгөө талаас бүх юм шалтгаалж байгаа бол хаан болоод. Үйлчлэгч нараас хамгийн шалтгаалаад байна. Яа. Тэг гэж бодъё. А готл би ч н өөрө жинхэнэ хаантай цагт нь амьдарч ийл ашгүй. За тий. Таны хаа ямар байсан бэ? Ээ? Адуунаал явж идэг, дуудуулаал явж идэг хүн байсан шүү дээ. Боё хамгаалагч байсан. Жирийн ард түмэнтэйгээ эдэл адилхан. Тэгэл айл ороод айраг уугаал инээгээд гэхдээ би тэр хаанаас нэг л юм яг мэднэ. Аха. Өршөөл нэгүсэл гэдэг ерөөсөн тэр хүний мөн чанар. Мөн чанар ямар гоё юм бэ те? Ягаад гэвэл бод бас нөгөө хаандаа үйлчилж байгаа юм чинь алдаа гарган шүү дээ. Аха. Гэхдээ миний алдаг намайг ухаартал ярьдаг байхгүй. Тэр хүнд би алдаж байгаагаа ойлгоод гэмшдэг. Аха. Тэгэд намайг цаазлан, намайг айлган сүрдүүлсэн эсвэл надад зэмсэн юуруу гаргахгүй. Тийм үү. Бод ч бас нэг хөөрхий домч юм болохоор үйлчилгээний албат шүү дээ. Аха. Тийм үү. Тэгэд тэгэд юм яриахад тийм үү. Жээ. Юм бохоо минь ээ. Ясан удаж байх юм да. Цаг нарт нь намаагаан хүлээгээд л байна. Ард түмэн намаагаан хүлээгээд л байна. Чимэн жаахан төргөл нүдэгээд хэлэхэд л би гимээ тэнд ойлгодог байхгүй юу? Тэр бусад хүмүүс, бусад бас игэл ардууд, ноёдууд би бас одоо мөвлжилэн шүү дээ. Гэхдээ би тэр хүний яагаадч хүлээл гэж чадахгүй. Ганцхан удаа тэр зэм өгсөн байхад ямар сайхан хүн бай хаан гэдгийг умартаад бүр ямар сайхан хүн бай гэдэг бишрэл аваад хамгийн сайхнараа хичээж хамгийн амттайхан өгч хамгийн дээд үйлчлэгийг өгмөө санагддаг тэр хүн тэр хаан гэдгийг бол би нэг өндөр төвшин авахгүй яг үйлчлүүлэгч гэж одоо бодъё л да бидний хэд бол нөгөө л адил ноёд нөгөө л адил ирэх мэдээлэл нөгөө л надад хэдэн юмбуу зоосон өгдөг хүмүүс шүү дээ тий Тэгэд хаан байгаад ерсэн юмбүгэл өгнө, харц байгаад ерсэн юмбүгэл өгнө. Хаан байна уу ханиадаа тусна, харц байна уу ханиадаа тусна. Энэ домч хүний орон зайгаар бол хаан байгаад нялбахсаад, харц байгаад ялгсаад байх ёс байхгүй. Тийм. Тэр ёс зүгээр бодоход бол би хааныг үл тоодог үлчлэгч байхгүй юу? Аа. Тийм. Тус хөргөгч байхгүй юу? Гэхдээ тэр хааны гаргаж байгаа авирт би хосдулдаг. Ойлголоо. Ойлгоно. Ойлголоо. Тэгэд би танараас төсөөллийн хаан чинь юу юм бэ гэж асууна. Таны хаан чинь миний төсөөллийн хаан байна. Тэр хүн биеэ төгөлдөр авч явуулж байхад би өөрөө хүн байж яагаад эдий байгаагаасаа гутдаг байсан. Та тэр хүнийг хүндлэхгүй байхын аргагүй тийм арын шин танд гаргаж ирсэн. Тэр хаан биш байсан ч яг хүн дээ. Тийм бэ, тийм бэ. Тэгээ цагаан дэлтэй гээд нэг нь дуучин аригчин манай нутагт байдаг байлаа. Найр хэсэж дуулаад сархад хүртэж явдаг гэдэг. Өөр хэм нэ гойн залуу. Тэг нутаг сэлгээд ирчихсэн. Тэгээ нэг оргуул босвол учраас. Нөгөө манай нутгийнхан чинь охин нь өгдөггүй. Тэгээд өөр хэм маань өлгөн тэмрээд л ирнэ л дээ надтай. Тэгээ ярихад тэр хүнийг би бас хаа шиг хүндэлдэг байсан. Хаалга хүндэлнэ. Яагаад гэвэл тэр хүний тэр сэтгэл зингүүлэх байдал, тэр ирээд мэдлэх байдал намайг асар их хүндэлнэ. Ээ, бүү эмэг минь. Өөрөө шөө намайга. Би чинь
сарахтан гүртэй дэлгэн тэврээд ирлээ шүү дээ. Таныг би мянгамтай зөвсөн ч. Бүгэй чин авахгүй, өөдгүм да гэхэд би зэмлэж чадахгүй. А хар аргичин минь чи дахиад ирвөө гэж хэлж чадахгүй. Ягаад гэвэл миний хэлэх үгийг аман дээр минь таглаа хийчихсэн. Байхгүй. Би хуурлаж хэлэгнэж чадахгүй. За за, хизээдээ ухаарахгүй хөө юм байна. Тагэдэж бид бас энэ хүнийг харийн хүн гэд илгэмсэж чадахгүй байгаа юм чи гэд гим өөртөө авдаг. Аха. Энэ тэр хүн хүний сэтгэлээс ундарсан үг намайг үйлчлэхэд удирдахдаг байсан. А гэтэл данзан гэд нэг хааны хяа байла. За. Хим хураадаг. Ард түмнээс төлөг хураадаг. Татвар холоод тийм байна аха. Хим хураах гэдэг юм аха. Бэ тэрийг бүр нохон дуунаас холоос мэдэрдэг. Аха. Морны чимээ нэрхээс өмнө мэдэрнэ. Аха. Яг. Бүр надад цогц нэрээсэ гэж залбирна. Амьдал битгий нэрээсэ гэж залбирна. Гэхдээ надад татвар хэм авахгүй. Аха. Ягаад гэвэл хаалга үдээр орж ирэхээс нохо хари гэж над руу зим хүртэж намайг ингэж дээрээс дарж дарангуулж байгаа мэт харцдаг учраас би өөрийн үн цэнэ мэдэрхийн тулд тэнд мөнх ашилмаа санав. Өөр оточ нар очтгоо. Хорвоод би гавцаар биш ээ. Цаатгоо. Аха. Ашил. Өндөнгийн орон зайд чамаас ол нэн байдаг юм гээд ороод л ирээ хаалга савчаад л ташуур далайгаад л намайг сүртүүл. Аха. Цогцон үзүүлдэг бай залдугай залдугай залдугай. Өөрөө төр чин тэмэн нөхцөлийг үүсгэсэн. Намайг дарааж байгаа юм чин би нэг муу охтон юм хойно тарьсан шүү дээ. Тэгин. Тэр намайг барьж идэх муур байсаж эцсийн мөч хүртэлээ зууралдахыг бодно үү дээ. Тэгэхэр чи хаан байгаа. Тэрийг би хаан байх юм бол бүр өөрөө аяганд нь хор хийнэ. Ястаа сангийн сайд нь юу чараас нь хор хийчихгүй. Тэгэхээр нөгөө хүн яаж харьцаж чинь тэрнээс бол харьцаа өсөд юм гэсэн үг. Яг би тэгэж бодлоо. Эхлэлийг чи яаж тавина түүнийг л авна. Тэгэхээр чи бодоод нь үү? Тэр нэг үйлчлэгч нь тэр нэгэн зөөдгөн тийм үү? Надад л угаал адил юм байгаа шүү дээ. Үйлчлэлдэг. Даралчхаар гайд тихэл зайлэл марцсан ч яат ингээд хамгийн түрүүнд нөгөө хүм муу муухад урсамжаан зайлуулахыг хүсдэг шиг гайд орон зайнаас чи олон хүний хойтол зогсно ядаж инээсээ өө миний дуу хуртхан шиг үгээд ирээ ганаа тэрээ гэд тийм үү тэр хүний хүнд тооцчиход нөгөө дарааллын игнэний хамгийн түрүүнд түрээд ирнэ тийм тий хүн хүнд юу өгөн төрийг түүнийгээ буцааж авдаг гэж үгэдэг штэ тий та хэрвээ хүнээ сайхан харьцаа үүс хүсчээ хүндэтгэл хүсэж явах юм бол өөрөө эхэлж тэрийг өгчөөд дараа нь тэрийгэ хүсэх эрхтэй яг байна гэж л ойлгоо. Тэгвэл одоо ч шилээ сая өнөдөр би яваад хүмүүстэй нэг харьцаагүй байж ингээл ядраалаг л уурах бачимд хүрэл ирнэ гэдэг ч яас гэсэн үг. А тэрийг байна да би юм бодно. Хашдаггүй хөнийг байна да. Хашчихаар би бинийгэ хазаад бичгэн орон зайд бачир орон зайд хамт амьдарч тестдэггүй. Бибинийхээ хөл дээр мөргөлдөн, туурайдан. Тэгээ их ойртох юм бол хаазна. Уужим орон зайд, өөрийн орон зайд үүсгээ сурчихсан. Хонь уу? А гэтэл хамтд нь шахчихаар тэр орон зайд дасах гэж нэжгээд юм болно. Тэгин. Хашаад сурцсан хонийг бол тийм үү. Ингээд хамт байхдаа бүр бибинийхээ илчийг абад сурчихсан. Тэгээд энэ ягтардаг. Гэхдээ тэнд дотор чи нөгөө бусттайгаа нийлдэггүй нэг булангийн хонь гэж байдаг шүү дээ. Ааштай. Тийм үү? Ээ. Тэндээ зай үлдээгээд бусд нь нэг доороо очиад ингээ бөөнөөр. Булангийн хонь бий багт. Хонь хүртэл нөгөө орон зай булаалдах хүний мэдрэмж байна. Тийм байна. Тийм. Тэгээд өнгөж бодно. Өөрт байна да. Та нар чи нөгөө одоо нарийн өсгөө те. Хатаасан гутлан дээр ямдаг ямдаг байл алхаж байгаа. Түлхэн дээр тий. Тэгээд хөлөөнд тушдаг нарийнхан бошин зонгомсоод. Тийм үү. Нэг мөрний чамин чүнхэн өөрөөдөл богсон эргүүлээл алхаж байгаа да. Систем шүү дээ. Богсон эргүүлээл. Богсон сис. Тэгээд яа.
Өөртөө хэдхэнтэй жилийн өмнө бол сандал судална арай арван байлаа шүү дээ. Мод төрөгөн ч арай арван байлаа. Гэтэл болгос нэмж барихын учраар бүгдийг нь хасаад явдаг замын чинь хүртэл туранхай болгоод ирсэн учраас орон зайд яаж игнах чадвар чинь алга болоод. За. Тийм үү. Тэгээ тэрний чи бигдэн ачаалал нөгөө авчихсан. Ядаж суудалд дээр суучаад дараад нь алхаж байхдаа нэг хүнтэй шүргэлцээд мөргөлчтэй гэхээр өө яана уучлаарай гэхэд нөгөөдг нь сайхан харьцсан учраас тийм үү. Тэгин. Өө сайхан хөөхөн мөн өөрөө шөгөөрэй гэх. Тэгээ хараж бахтаад тийм үү. Балбгар бүдүүн байсаж ямар хөөрхөн бондгор хөөхөн бай гэд. Ачаа нүдтэй. Энэ ямар сайхан нүгэрний буянтай. Энэ нэмсэглэл дүүрэн гэд. Тэгээд ингээд чамаас тийм үү. Ингээд сайхан ааш хүртцэн нөгөө залуу чинь ябууж байгаад. Нэг амтэнтэй дахиад шүргэлцэхэд өө өрөө шөгөөрэй гэл халт нэдтэй сайхан ааш тийм. Тэгэнгүүт нөгөө сайхан за өрөө шөгөөрэй гэж яг уучлал хүссэн залуугч за нэг эмгэн шүргэцэн байж л дээ. Өө өршөө эмгэн бас болгоомжгүй байлаа гэд. Тэгээд л энэ чинь ингээд цааш цаашаага үргэлжлээд гинжээ холбоо шиг явах нь шүү дээ. Аха. Гэтэл чи нөгөө хадаасан өсгөөтэй гутал дээр яаж хийж байгаад сандал дээр суугаагүй. Тэгээд хөлчин цуцчихсан. Өө арай ч их хөлөө зөөгөөд л бөгсөө эргүүлмөр айдаад л магадгүй сүүгээ чирээд л явж байсан чинь нэг залуу мөр өгчихэж л тээ. Хүрэгчгэж тагингод юугаар хардгийг цэхэл зайд гэд. Тэг нь яг тэг нь ядраад явж яхад хүрэгчд бол тээ. Аштай алмас бай гэд ингээ явна өдтэй. Тэг нь шүү. За тэгэж байгаад нөгөө уурандаа нэг эмгэнийг бас л хүрэгчгэж. Явж ятсан чавганцай гэхэд нөгөө эмгэнч яах нь ээ насны эцэстэй энэ үр сүудаар ингэж муу хэлүүлэхэд хурдхан өөхөх юмсан гэнжин хэлхээгээр зүрх нь үйдтэй тийм байна. Эдитэн танаа нийхэм цаг үеийн зүй тогтол нь юм босуу. А тийм байна. Тэгэхээр орон зай өгөлөгдөд байна гэсэн үг. Тийм. Надаа хараад суух санал болдохгүй хүүхдүүдэд дагуулад явах юм хүүхд дагуулж гисэн чинь ингээд тэгэл юмд шүргчихвээ одоо ариулчих вэ гэвэл байнгын хараа хяналттай толгой байнга ажилтаастай хөл ядарч юм сүдэрт ингээд суух юм жаахан их тэгшгэж явчих газар болдохгүй шээ явж байгаа зам хүртэл айгүй муухай овн товн тийм ээ нус цэр юм тэндгүй их байлаар тий тэгэхээр та энийг тайлбарлахдаа бид нус орон зай маань багасаад биднүүсийн сэтгүй юм уу сүнс юм уу энэний эсрэг бачимдаж тэмцэж гэн гэж хэлэх гээд байна. Ямар ч амьд амьтан. Аа. Тийм үү. Аха. Хүлэгдэж, гинжлэгдэж, хязгаарлагдаж чаддаггүй шүү дээ. Үнэ тэр тийм. Тийм үү. Тэгэхээр орон зай чиний явдаг гудам чиний амьдардаг орон зай чинь хэдий ч нэ жижигрэх тусам чамд юм бачимдал үүснэ. Энэ бачимдлаараа чи дэлбэрэх гэж байгаад. Тийм үү. Уур хилэнгэр ундрах гэж байгаа хөөрч гсэн юм явж байгаа шүү дээ. Яг айдалхан зовлонтой нэг нь бас л хөөрч гсэн байгаа шүү дээ. Энэ хоёр шүргэлцэхээр би нэг нь өөчлөж чадахгүй шүү дээ. Өнөө хичнээн сайхан авир ааш гаргах гэхэд энэ биеийн ачаа, энэ биеийн ядарга тэнд хилэн болж л гадагшлна уу гэхээс тэр өөрийгөө хаан төсөөлөөр авч явах орон зайгүй болчих. Гал тухамсараараа бид нүс ингэж бачимдаж бухимдсан тийм байгаа юм байна шүү дээ тийм үү хүчнээ соёлжоод тийм үү өөрийгөө тэр төсөөлийн хаанаараа удирдах явъя гэсэн ч энэ биеийн ядарга тийм үү дуу чимээс цутсан тарих тийм ч амар хүнийг нэгүүлсэх орон зай чөлөөгүй шүү дээ. Тэгтээ эн чи одоо зөвхөн монгол хүмүүст нөгөө тохиолдох уу эсвэл одоо бусад улсын хүмүүст эсвэл бусад улсын хүмүүс нь тийм жижиг орон зайд амьдраад сурцсан учраас монгол хүмүүс их өргөн дэлгэр орон нутагт амьдраад сурцсан сүлийн үед л ингэж хашигдаж боогдоод байгаа учраас биднээсээ сэтгүү ингэж өрчлөгж гин гэж яах вэ? Та үзэж байна. Манайд бол одоо шинэл зүйл л шин зүйл яг үнэн нь тийм. Зүйл л ядах нэ та нарын балчаар байхад чинь хоёр хүн шүргэлцэхгүй явдаг замтай байлаа. Тийм тийм. Одоо бол нэг хүн багтахаргүй нарийнхан замтай болчих. Тийм. Энэ нь өөрөө соёл төр сэтгэхүй гэдгийг устгаж байгаа. Гадны хүчин зүйл. Аа. Тийм үү. Энд тэрсэж ядаж байхад тийм үү. Аа. Бас өнөө нэг
Бусдад дээрэнгүй муухай харьцдаг авир аашин бүрт үтгэр болож байна. Тэгэхээр нэгүүлсэнгүй байж чаддаг хүн ч нэгүүлсэнгүй байж чадахгүй байсан болж байна. Орон зайг үүсгэж байгаа юм шүү дээ. Одоо ойлголоо. Тийм байна. Урдд бол цөөн хитэн муу хүмүүс байдаг нь тийм үү? Ажил үйлээс тэр хашиж байгаа албаасаа болоод мэдээж хэм тутна гэдэг бол өгөх өгөхгүй юм уу? Орон зайгаар бөөн уур уцаар байгаа учраас би тэр хүнийг ухаж ойлгоод байна шүү дээ. Тийм үү? Тэрийг болохоор гэтэл хоригдож байгаа та нар бол яг тэрэн уур уцаартай хүн мэт. Тийм үү? Ядахна хажууд чинь байгаа хүн. Орон зайд чинь ороож байгаа уу чимээ бүх бухимдлыг илэрхийлээд байхаар чи бухимдхаас өөр яах юм? Тэгээ энэ бухимдалтай бусдтай харьцахаар яаж чи өөрийнхөө төсөөллийн хаанаар харьцъя гэсэн чи? Түүнийг илэрхийлэхэд сэтгэлийн хат тат. Чигн тэгээ нөгөө төрүүний харьцаар яг одоо ч мэддэх юм байна. Одоо бид нар хөдөө явж байгаад нэг сумын төвдөр очиод гуан зам өсвөл сумын төв жижигхэн дэлгүрт ордог байхгүй юу? Ингээд иржээс очих хийж байна. Тэгээд нэгний хэн газар гацлаараа санал тавьсан байл тэнд нь очиж суугаал амраад тэгээд тэд нь сумын төвхөн жижигхэн дэлгүр доторс ингээд юм болгоны ингээд айгүй нэрээ нэгтэл чараал ингээд айгүй дуртай лангуугын очиж ингээд нал цогсоол айгүй 50 байдлын гэдэгтэй гадаа гаргалаараа ингээд суугаал тэгээд хөдөөний хүмүүс энэ төр чи ирж мэрэгт чинь тэгээд гуур хурцаар хөрөхгүй амар гэдэгхгүй. А энд чинь болохоор одоо жишээлээ супермаркет оролт гэхлээр юу авах мэтгэлж чадах шээ. Алины авах гэж ингээл төөрөл тинэл ингээл ядраал гарч ирээд байна. Тэгэхээр тэр нэг юм олон юмнууд юм сэтгүүд нөлөөдөд орон зайд нөлөөлөд гэсэн үг тий. Тэгэд ядраад байна. Уур хүрээд байгаа юм байна. Зайлдаг. Үйлчилгээний албад байх тусмаа чи ядахнаа энэ орон зайд тийм үу жаахан ч гэсэн тухуусах гэж их хэрэгтэй. Учир нь чи тэр болгосны эзэн шүү дээ. Тэгэхээр өөрийн дотоод орон зай том байх тусмаа тухтай биш. Гадаа явган зорчих замун хүртэл тухтай байхыг л сэтгэх ёстой болно. Тэгэхээр хүн амар амгалан аз жаргал за аз жаргал ч юу хоо тийм тайван тайван байх орон зай үү. Тэгэхээр үйлчлүүлэгч хаанд өрөмжилж байгаа нь бол тухайн хүн танаахыг зорж ирэх алс замаас ахуулаад дотоод орон зай хүртэлэн бодож байж л сэтгэж байж л бид давн туулнау бүх нийгмийнхээ хувьд давн туулнау гэхээс өдөртөө тийм үү бид нар бусдын орон зайнаас булаах тусам аимшигт ертөнцийг бүгд тань. Тэгэхээр энэ дэр хувь хүнийхээ орон зайнаас агсын биенийхээ орон зайнаас яаж одоо гэтэл туулах вэ гэх юм бусдыг хүндэл. Ердөө бусдыг хүндэл. Өөрөө шүү бухимдалтай байгааг нь өөрөө шүү. Ядаж амар гарах бузар үгэн хаачих. Зөв тий. Зөвөр цэхэлзэл өнгөр. Эний чинь би чинь угаас ядарсан учраас ойлгомжтой. Чи сөрөг үйлдэл үзүүлэхгүй байхын аргагүй юм. Гэхдээ түүнийг бусдад битгий халда. Өөрийнхөө өвчнг өөртөө л үлдээ. Монгол хүмүүс энийг маш сайн ойлгож, маш сайн Монгол тогтоох тийм ээ. Энэ ертөнцийн хүмүүс хэрэгтэй юм байна да. Гэхдээ манай Монголд ялангуяа манай Монголд энэ асуудал маш энэ чинь торгомсог байгаа юм шиг тийм ээ. Яг гэдэгч зунжинга тийм үү. Сэлгээ засланда байжгаа уудан байжгаа гинт хашигдгаар ч бос тоо. Нөгөө хашигдаж сураагүй мал шиг хазмаар санагдчих. Гэхдээ энийг нь ойлгох юм бол ядаж аммаа жимэн шүү дээ. Тэгин тэгин тэгин. Тэгэд жижиг жижигээр засраа шүү дээ. Хүн болгоо хичээх хэрэгтэй юм байна тийм ээ. Тэгээ энэ орчны ойлгох юм бол бид нар юу авах юм бэ? Одоо бид нэс нэгэнд орчныг хөрчилж чадахгүй шүү дээ. Тэгэд энэ орчны нөлөөлөд байгааг ойлгохгүй бүхэндээ явдсан шүү дээ. Тийм байна. Тийм байна. Чадтал. Чи орчин өөрчилж чадна. Ягаад гэвэл чи орчин өөрчилсөн учраас буцаагаад чи өөрчилж чадна. Аа тийм ээ би өөрийнхөө хэмжээнд л өөрчилж байгаа байхгүй. Тэрнээс биш одоо энэ барьцсан байшин барилгыг би нурааж чадахгүй. Хотын хүмүүсийг хөдөрөө хотыг хилж чадахгүй тий. Аа гэхдээ өөрийнхөө хэмд өөрийнхөө төвшөнд би өөрийнхөө зан аашийг засаж харьцаа харьцжээж би
өөрчилж чадж дээ тийм үү өөрийнхөө хувьд өөрчилж тийм үү чи тийм үү гартаа байгаа нөгөө лонхондон аашаа гаргаж гудамжлуу шидэггүй бол чи орчинг өөрчлөн шүү дээ тийм байх таны зөв тийм байх чи тийм үү цээжинд бүх хуралдсан цэрэ нулимж бухимдлаа гаргахгүй бол чи өөрчлөн шүү дээ тийм байх тийм тийм байх дээ тийм байна чи яарч сандарч тэвдэж тийм үү аашлахгүйгээр тэр хөсгөн тэгшхэн байрлуулахад хоёр машин багтаад арай нэг илүү хүн багтсан шүү дээ. Ойлголоо. Тэгэхээр эн чин өөрөө орчны өөрчлөлт өгдөө. Үнэн үнэн яг үнэн тий. Тэгээд л нөгөө аа хүүхнүүд л хөсгөө дахи тавьдаг гэдэг чинь ядаж чамаар багсан шүү дээ. 2 сая хүний нэг нь засварлаа. 2 нь засварлаа. 3 нь засварлаа. 100 засархад л оо арай ч хөлөөтэй болно үү гэдэг. Тэгэхэд тэр 100 дотроор өөрийн гэсэн нөгөө үйлчилгээний албад нь гадаа ганц сандал тавьчихад л өөрчлөгдөн шүү дээ. Өвнө. Тийм бид дээ. Тэр сандалыг өрсөлдөгч нь дахиад тавихад 2 сандал өөрчлөгдөн үү гэдэг. Ёртөвцийг буруутгахын оронд ёртөвцийг өөрчлөлтөө. Тийм бэ. Одоо тэр жоохон гэсэн тэр нэг аа яа. Киний тэмцэл өөр өгөөж өгнө. Өгнө. Яагаад нь гэвэл чи ертөнцийг устгах тэмцлийг биш, ертөнцийг аврах тэмцлийг, өөрийн орон зайг тухтай болгох тэмцлийг хийж байгаа учраас. Түүнийг чинь бусд нь үлгэрлэн. Чи тэнд заавал баатар болдож цол хүртэхгүй ч гэлээ. Чиний энэ үйл тийм үү? Жаахан ч гэсэн чөлөө. Яахан ч гэсэн аз жаргал түүнийг харсан хүний зөв ухамсар болж ураган. Хавар ирэхэд шууд цэцэг дэлгэрэхгүй ч хугацаа өнгөрч зум болоход цэцэг нугаар нэг дэлгэрдэг юм. Харин чи энд зум болтол хаттай бай. Өөрчлөгдөн гэдгийг итгэж өөрийгөө л өөрчил. Өөрөөсөө ихлүүлж өөрчлөнө тийм ээ. Таны нэ яраг сонсоод нөгөө тэр зүрэг санаанд орж байгаа нөгөө орчлон өргөстэй гэхээр ул гутлаа тахал гэж нэг дээр үеийн үг манай мэ ярддаг байсан. Энэ өөрчлөлийг хүсчихвэл чи өөрөөсөө эхлээд жоохон гэж гололгүйгээр биднээс өөрснөөсөө эхэлж хүн болгон хичээх хэрэгтэй. За яг ийм өөрчлөлт байна. Чи хогоо хогийн савнд хийдэг. Аа. Тэгдэг. Аа хогийн савны дэргэд дахиад нэг хог ойл аваад хичгдэг байх. Энэ хоёр дахь өөрчлөлт. Заримдаа хогны савны хажууд төвч байгаа нэг огноо айгу балер огноод гэдэг нэг гараараа өрхөс жоохон сэжиг хүрээд идэлтгээл та би тэгээ бас бодлоо тий. Цүнхэндээ бэлгэтэй ч юм уу явж явах хэрэгтэй юм байна да тийм энэ цагаан бэлэн мэлээ. Гэхдээ тэр яг үнэхээр би тэгэж бодож исэн. Яг ингээд нэг бэлээ байх юм бол аваад ингээд хийчих явах хэрэгтэй. Манай тэрүүгээр ингээд барьны хажуугаар юм ундааны сав мав байдгаал та заримдаа ингээд дотор юмтай юуг нь мэдгэдэггүй ундаан ч юм уу юм ч мэдгэдэггүй барьхаа сэжиг хүрээ тэгээд би бас яг тэгэж бодож исэн. Нэг зүгээр нэг муу бэлээтэй утан дотор хийчихсэн байж бол тэг би тэрийг аваад хийхэд надаас юу ч болохгүй байхгүй юу. Тэг гадаа бид нэр одоо хурацсан энэ хог штэ. Тэгвэл орой хавцаасан ч нэг сохтуу хадамцаг хүн ирээд бүгдийн салгаж ингэж бүгдийн ингэж гаргаж хаяад хаяад байгаа юм чи. Аха. Бүр тэгэд ингэж дуудлагдсан. Тэгэд миний бүр уурах хэрэг салж байгаа. Хой гэдэг. Тэг ингэдэг юм багтлаар нэг чин тэг чи нэг ингэ гашгарсан чи ингээл ийшээ тийш харч байгаа. Дахиад нэг энэ аваа шидлэдсэн баггүй. Тэгэхээр нэг ихтэй бүнд хоол гарстаа. Аа ихтэй орлоо. Тэгэдсэн чинь тол тол тааша харж байна. Бо явд гэсэн баггүй. Тэгэхээр яг таны хэлснээр ч гэсэн яг юм биднес юутай бас ингээл бас тий дугуй дутаглын яж гоор дугуй өнгөрөхгүй. Имхтэй болоод өнгөрөх юм аягуултай. Хараад янз дж болчих магадгүй гэж утсан баггүй. Тэгэр би ингээл бүдүүн дуу гаргаж байгаа л ухаашгаралсан гэж. Болт нь орлолсон. Тэгчд дэше ингээл хараад нээж тийш хайхлаа. Цайгаад мууцчихлаа. Тэгээд ирдэл бутлаа хэвээр толгой гаргаж байгаа л аа гэж. Хүн өөрийн тэр авч байгаа асуудалд тууштай хандхад заавал үр дүн харагддаг тийм ээ. Уул нь бол тийм үү. Тэр нь өнөө нөгөө арилждаг л хог хайж байсан нэгэн амтан байхад. Шил итгэм ч юм уу өрхи. Тэ. Аа хог ч идэн гэж яг хайрилждаг нөгөө шил лонхоо л хайсан байх. Аа. Тэр доторх
хүн ганц шиг сэгсрэд улам хог тарайд байгаа юм. Ягаад гэвэл яг л нөгөө сэжиг гэдэг чинь байгаа байхгүй. Ингээд хайхаар чи сэжигин шт хогийг. За. Тэгэхээр нөгөө сэгсэрж ягаад хитэн лонхо төвл арай цэвэрхэн гэж л сэтгэж байгаа. Тэгэхээр та нарын гол асуудал нь бусдын хогийг сэжигин гэж бодож байгаа байхгүй юу? Эо тэ сэжиг хог нүдэндээ байгаа шүү дээ. Энэ алдааг засчих. Энэ алдааг л засчих. Хог бол хог гэлээ. Хог бол хог, хог байх ёстой газраа л байх ёстой. За тэгтээ тэрний чинь ягаад гэвэл бусдын хогноос сэжгэлж байгаа цагт чи хизээж ертөнцийг өөрчлөг алхмыг хийхгүй. Бусдын хогноос чи сэжгэлж байгаа цагт чи хизээж ертөнцийг өөрчилж чадахгүй. Ягаад гэвэл чи өөрийнхөө бичгэн орон зайг засаж байгаагаас бусдын орон зайд хийж бүрийгэ тэлээгүй юм чинь. Аха. Яаж ертөнц гэсэн их олон хүний хүрээнд нэвчих юм бэ? Гэхдээ хүн болгоо өөр өөрийнхөө орон зайг цэвэрлэж ертөнц цэвэрхэн болчихно шүү дээ. Гэхдээ хүн бүхэн өөр өөрийн орон зайг цэвэрлдэггүй л байх. Харин тийм байх. Бүх хүн сайн байж чадахгүй гэдэг байна. Үнэн үнэн тийм байна. Бүх хүн сайн байж чадахгүй бол нэг хүн хоёр хүний сайныг хийхэд болох байхгүй юу? Тийм байна. Тийм ч юм уу? Ер нь ингээл юм бол. Чи өөдөө хоёр хүн их л сайн байна. За. Өөрийнхөө хогийг төгөлдөр байлга, өрөөлийн хогийг аваад хийчих сэтгэлтэй. Өрөөлийн хог гэхэр чи амар олон хүний хог болчиход ирэхтэй. Зүгээр чи хариуцж чадхаа л хий. За. Ганц гэдэг чинь сайхан зүйл. Аа. Өөрөөр хэлбэл чиний тэр үйлдэлийг хараад. Аа. Тэ юм уу? Ядаж хогоо хогийн саван дотроо хийдэг болно. Аа. Ухаантай нэг нь. Аа. Энэ ухаантай нэг чинь дараа нь чам шиг ийм сайхан хүүхэн. Эдис гоо бүсгүй. Хог сэжиглэхгүй аваад. Ядаж тийм үү халааснасаа нэг нөгөө та нар салаад зуурдаг гэдэг нэг гэлгар бэлээ тий. Тэрийг гаргаад ингээл хийчиж байгаа гэж анхаарахад өөрийн буруу гэмиг мэдэрч нөгөө би ягаж муухай ашиглаж чадахгүй гэдэг шиг тийм нөхцөлөө үүсгэх байхгүй юу? За тэгвэл би маргааш нөгөөдрөөс хичээж эхэлье. Тийм шууд тий засарч аа. Тий хэцүүлдэ тэгтээ хичээнэ тий. Зүгээр зүгээр. Аха тий. Зүгээр жижиг. Жижиг. Чи заавал олны нүдэн дээр хийж иж болно шүү дээ. Юрдийн хүн хараагүй үед хогны дүйн дундуур хажигвар нь явж дээ. Тэр чинь муухай шүү дээ. Явчих явчих зүгээр. Зүгээр хүн харахаар хийчихэ. Тэгэхээр олон хүн үлгэр авах нь юм да. Үлгэр авахын тулд л хийх гэсэн үг. Тэгтээ тэр чинь бас нөгөө яг жинкнээсээ юм тань. Зүгээр. Чи тэгээ удахгүй сэжиглэхэ болж ирэн шүү дээ. Би сэжиглэнэ. Би бол сэжиглэн тийм учраас зүгээр бэлэл тэгж би нөгөө бодож исэн шигээ тийм бэлэл авч уутан дотор хийж авч яваад авч явж байгаа. Тэгээд олон удаа нөгөө хог цэвэрлсээр хагаад эхлээд энэ сэжиглэх болсон. Эхлээд бол аягүй. Шил одоо ингээл тий одоо лааж мазнаас бол би сэжиглэхгүй л дээ. Ерөнхийдөө гайгүй л дээ. Янз бүрийн цагаан юм байдаг тий. Гэхдээ бид нар яг юу гэхээр уул аваа олон зүйлүүдтэй ингэж хогноо цэвэрлэ гууж алдан дээр цэвэрлдэг гэдэг. Тэгээд дараа нь гараа юу хат ариутгачих чийх байхгүй. Тэгэд ирэхлээр заавал гар мар авгаад ариутгахад сархад аруулгадаг. Би спирт дээр ариутгаж байгаа. Тэгэд тэр хог гэдэг нь бактериас гадна нөгөө сэтгэлийн нэг сэжиг гэж юм байдаг шүү дээ. Тэрийг нөгөө давж гарах. Олон үйлдэл ирэх. Олон үйлдэл ирэхтэй. Тэр гайг болсон юу хавчилчих юм аа. Тэгэд нугаанаас сурсан. Юу дээ хэв. Ариутгагч, ариутгагчаар ариутгаад. Тэг дараа ариут. Тэгээд сэтгэл сэвдэх болчихно. Цаанаасаа дараа нь үүрэг мэт болж орж ирнэ. Ягаад ч яг үнэ бол ингэж яхих юм бэ лээ. Тэр нэг ингэж сэжгэлсэн тэр хогийг тийм үү сэжгэлсэн илүүтэй те энэ муха юм энэ орчлон энийг муха амиг болгочлоо гэд. Тэр нэг би ингээ аваад цэвэрлчих юм бол одоо энэ уулын савдаг ч юм уу энэ хавийн хэцдүүд нь баярлна гэд бодох юм бэ тэр хогийг сэжгэлэх болчтой. Тийм үү. Тэр нэг цэвүүлээд гэхээр баярлна гэд ингээ. Тэгэхээр бас гоё л бодлоо те. Чиний хүүхэд мөлхтөг энэ хорвоод. Аха. Бузар булгаа байна гэдэг муухай. Юутай муухай вэ? Үнэ. Чиний балчир өмкөрдөг энэ хорвоод хог новшин овоордог гэдэг нь юу та муухай вэ? Ингиж бодох юм бол чи. Ягаад гэвэл хүүхэд тэр газрыг базар гэж мэдэхгүй. Аха. Тэнд очиод суун шүү дээ. Тэгэр. Тэнд очиод долоон шүү дээ. Тэнд очиж тэр хог новшор тоглоно шүү дээ. Ингиж бодоход чи хогийг сэжиглэхэ байна да. Яг хоо нөгөө сэжиглэх хог сэжиглэхгүй хог нь гэдэг миний хувьд бол хоёр янз байл л да. Ингээд нэг тий. Яг гайгүй юм нуу. Эхэндээ чи сэжиглэхгүй хогоороо тоглож. За тэрэн дээр тий. Гэтэ би тэр бэлий олж авна. Би яг тэгэж бодож байна. Би нэг бүр айгүй олон жилийн өмнөөс бодож ийсэн. Тий. Сайхан санаа төрсөн. Бэлийтэй цүнхтэнгүүд гэдэг.
Тэгээ нөгөө цүнхний зүйлт болгоод зүүцэн. Тэгээ бэлитэ цүхтэнгүүд гээд урсгал гаргаж ирэхгүй юу? Тэгэхгүй яг би чамаас эхэлж байна шүү дээ. Ингээ нөгөө та нар ч утасны зүйлт гээд гоё гоё юм зүүдэг шүү дээ цүнхнээсээ. Би зүтгэм үү? Багтгүй. Тэгэхдээ өөртөө бол тэгэн тийм. Тэрэндээ бэйли ингэж унж болдог тийм үү? Тэр бэйлийг ингэж хог авч хийхэд зориулдаг. Тэгээ бэйлийн дээр ингэж хоггүй амьдрал гэж биччихсэн. Тэгээ бэйлитэй цөнгөтнүүдийн урсгал гэд зөв хүмүүсийн урсгал байвал сонирн байгаа үү? Тэгээ тийм урсгал байдаг. Асуу. Байг юм уу? Тэгээ ер нь бол 2-3 жил өмнө яж хат бог уулруу ингэж явж хат тэнд нөө тэр уулаар аялцдаг тий уул мэдэн байлээ би сая хагас өдөр явсан ч байлээ тийм хүмүүс бас орон байгаад айгүй хөрхөн залуу хүү ингээд нөгөө тог биш тор өрчөн гүйж яахгүй тэгээд хог тэгээ мэд хог төж юм гэсэн тий гэр мэд баярлаа баяр хүргэе гэсэн чи зүгээрээ их чиг үгүй байгаад айгүй олон айгүй тийм сайн дураараа хүмүүс тий байт юм бэлээ олон болсон байлээ аха за энийг бодоод үзээрэй за айгүй охид за бэлиттэй цүнхтэнгүүд гэдэг уурсгал. Йоо, хогийн сабандан хогийг авч хийдэг. Хогийг авч хийдэг. Тий. Бэли байн авч явдаг хүмүүс гэсэн л үг байж шлээ, тийм ээ. За. За, гэрэл бол. За, гэрэл та.